Хүний эрх гэж яг юу юм? Гендер гэж юу юм? Гендер суурьсан хүчирхийлэл гэж юу юм? Тэгээд эрх мэдэл, тэгшвс байдал гэж яг юу юм гэдгийг бол яг өөрсдөө биеэрээ мэдрэх тийм оролцооны арган сургалтууд явагдчихэж энийг ойлгож авдаг. За бидний өнөөдрийн сургалт бол ерөнхийдөө эрүүгийн хэрэг хян шийдвэрлэх ажиллагаанд хууль ёсны төлөөлөгчөөр оролцохдоо юуг анхаарах вэ? Бид нар яг юун дээр алдаад байна вэ гэдгээ бид нар илүүтэйгээр хоорондоо ярилцах замаар энэ асуудлуудаа гаргаж ирэх юм байгаа юм. За тэгээд та нар хууль ёсны төлөөлөгчөөр ажиллаж байгаа хэдэн хүн байна? Эрүүгийн хэрэг дээр байна уу? За гараа өргөтөө. Тийм. Сонгон архины хэдэн те. За тэгээд эхлээд бид нар насан туршаагүй хүүхдийн бэлгийн хүчирхийлэл гэж яг юу хэлээд байгаа юм гэдгээ эхлээд тодорхойлох хэрэгтэй болчихж байгаа. Юу хэлдэггүй та нар? Юу гэж бодож байна? Бэлгийн хүчирхийлэхээр хүсээгүй байхад нь орцлуулдаг те. За өөр. За тэгвэл энийг хэлдэг байх нь. За эрүүгийн хуульд болохоор бэлгийн эрхчлөө халтшгүй байдлын эсрэг гэмт хэрэг гэж байж байгаа. За энэ бүлэгт багтдаг. За тэр хүч хэрэглэгч, хүчинтэгчин болохоор зэрэг зөвхөн нэг л зүйл нь байгаа юм. Хүчинтгээс гадна бэлгийн мөлчлөг 16 насны түрээгүй үүнтэй хурцл үйлдэх, бэлгийн харилцаанд орох. Жишээ нэг нь юу вэ? За тэгэхээр бэлгийн мөлчлөг, бэлгийн дургслын асуусаар хангах гэдэг эдгээр өөр зүйл ангиуд байж байгаа. За энэ хүчинтэг гэдгээр зөвхөн ойлгоод байна шүү дээ, тийм ээ бид нар. Гэтэл ийм өөр зүйлүүд байдаг юм аа. За энэ нь яаж илэрдэг вэ гэхээр за хүчинтгийн хувьд бол хохирогчийн хүсэл зоригийн эсрэг байдаг. Өөрөөр хэлэх юм бол хохирогч хүсээгүй байх үед нь бэлгийн харьцаанд албатаж оруулж байгаа. За хүч хэрэглэж оруулж байгаа. Хүч хэрэглэхээр айлхан сүрдүүлж, занлахилж оруулж байгаа. Энэ үйлдэлийг хүчинтэх гэмт хэрэг гэж үздэг. За энэ хүчинтэх гэмт хэрэг нь дотроо бас 4 хэсэгт хуваагддаг. За энэ нь ямар учиртай вэ гэхээр за хохирогчийн согтуурсан буюу мансуурсан бие хамгаалах чадваргүй одоо өвдсөн үед нь тийм ээ. За эсвэл сэтгцийн үйл ажиллагаанд төрс харинсан ийм үед нь эсвэл эрхшээлтэй байгаа байдлыг нь далимдуулж бэлгийн харьцаанд орсон байх юм бол энийг хүчинтэх гэмт хэрэг гэж үздэг байх нь. За энэ хүчинтэх гэмт хэрэг дотроо хэрвээ насан туршаагүй хүнийг эсвэл за 14-өөс 18 наснд хүрээгүй хүн байна. Гэр бүлийн хамаарал бүхий харилцаатай хүн. За энэ хэн байна гэсэн үг үү? Хэн байж болох вэ? За тэгэхээр зэрэг нөгөө садан төрлийн холбоотой хүмүүс байна. Эхнэр нөхөр хоёр байж болох уу? Хамтран амьдрах байж болох уу? Болно шүү дээ тий. Өмнө нь бол ерөөсөө энийг юу авч үздэггүй байсан байхгүй. Тэр байтугай нөгөө цагдаа дээр очихоор зэрэг шоолоод идэг. Нэг тийм жишээ иржсэн л да. Нөгөө эхнэр нь цэвэрчгсэн. Нөхөр нь бол нөгөө архины хамааралтай. Тэгээд эхнэрийг нөгөө байнга ингэж нөгөө архиа уусан үедээ оролддог. Нөгөө бэлгийн харилцаанд орохыг шаарддаг. Тэгээд тэр эмэгтэй бол нохооныхоо үүрэнд бүтэн сар нуугдсан байгаа юм. Тэгээ бүр аргаа ороод ингээд архи ухаар нь зутаагаад ингээд нохооныхоо үүрэнд заримдаа кардон хайрцаг дотор хондог гэж ярьж байгаа байхгүй юу. Тэгээд нөгөө цагдаагийн байгууллагт өргөдөл гаргана гэдэг хэлжсэн. Бид нар дээр ингээд бид нар өргөдлийг нь бичээд өгсөн байхгүй юу. Ингээд хүчээр бэлгийн харьцаанд оруулаад байна. Би одоо энэ байдлаас нь ингээд зутаагаад ийм нөгөө айн наснд маань эрсдэлтэй байдал болчиход байна гэд би үүсчээд байна гэд өргөдөл бичээд өгсөн чинь яасан гэхээр Сүхбаатар дүүргийн цагдаагийн шоолсон нэгдэг. Юу ч байгаа энэ чинь нөхөр чинь хүсээд байхад яагаад чи юу яаж байгаа те өргөдөл гаргаж байгаа юм. Энд чинь байх ёстой шүү дээ. Чи нэгэн л ихнэр нэм чинь үүргээл гүйцэтгэж штэ гэ те. Гэтэл ийм байх ёсгүй байдаг юм байна. Тэгэхээр зэрэг энэ гэр бүлийн хамаарал бүхий харилцаатай хүн гэдгийг зориудаар ингэж оруулж өгсөн байж байгаа. Хүндрүүлэх нөхцөл болгож оруулж хэлсэн байж байгаа. За дээрэс нь яадаг вэ гэхээр хоёр болон түүнээс олон хүнийг хүчинцэн байх юм бол бэлгийн замын халдварт өвчин халдаасан байх юм бол хүндрүүлж үздэг энэ хэрэгүүдийг. За тэгээд насан туршаагүй үнтэй бэлгийн харилцаанд орсон байх юм бол хүчирхийлэхээр занлахиж тэгэх юм бол хүндрүүлж үздэг. За ийм байж байгаа.
За дараагийнх нь болохоор за бэлгийн харьцааны шинжтэй хүч хэрэглэсэн үйлдэл гэдэгт нь юу хэлдэг юм бэ гэхээр зүгээр шууд хүчнтэй гэхээсээ илүү нөгөө биеийн гэх нь одоо айл хэсэг рүү тийм ээ бэлэг эргэтэн рүү гадны биет оруулах эсвэл өөрийнхөө бэлэг эргэтнээр оролдуулах ч юм уу. За энэ үйлдэлүүдийг бол хийж байгаа. За аанусанд нь бол хийж байгаа эрэгтэй хүүхдүүд нэг ялангуяа тийм ээ бид нар бас энэ хэрэгүүд дээр ажиллаж исэн одоо надтай хамтарч ажиллаж исэн энэ хууль ёсны төлөөлөгч нар бас сууж байна. Эрэгтэй хүүхдүүд бол сүүлийн үед бэлгийн халдлагад өртөх нь нэлээд ихссэн байж байгаа. За тэгээ энэ дээр нэг аюултай юм нь юу гэхээр зэрэг заавал оруулсан байхыг шаарддаг. Өөрөөр хэлэх юм бол нь одоо бүдүүн шулуун гэдэс рүү нь оруулсан байхыг шаарддаг байхгүй юу? Энэ гэмтрийн бүрэлдэхүүн. Тийм учраас зарим хэрэгүүд бол явахгүй байгаа асуудлууд бол байгаа. Гуйныхын завсар ч юм уу, цавинд нь ч юм уу ингээд бэлэг эрхтний хийж байгаа дуурайчлаа хангацсан юм тохиолдол цаашаа бас явахгүй асуудлууд бол гарч байгаа. За бэлэг эрхтэнд өөрийнхөө бусад эрхт ингээ оруулсан байх. За энэ бол хуруугаараа хилээрээ оролцсон байдаг тийм ээ. Хүүхдийн хувьд бол их онцлогтой. Энэ болохоор нөгөө өмнө нь өөрт нь байгаагүй туршлага учраас мэдэхгүй туршлага учраас хүүхдийн хувьд бол маш хүнд цочролтод орчдөг. Яг аль хэсэг рүү чинь яг юу оруулсан бэ гэхээр зэрэг зарим хүүхдүүд хийж мэддэггүй, зарим нь болохоор нөгөө нэг хуруугаа оруулсан гэдэг зүгээр л ингээ заагаад идэг тийм ээ. Гэтэл яг аль хэсэг нь бэлэг эргэтэн рүү юм уу, эсвэл гуйныхын завсар юм уу, за эсвэл аанус руу юм уу оруулсан юм уу гэдгийг хүүхдүүд өөрөө зааж мэддэггүй. Тэгэхээр зэрэг биднээс нэлээд их ур чадвар шаарддаг юм байна тийм ээ. Яг тэрийг нь хилүүлэхийн тулд за өөр зүйл гадны биет оруулсан асуудлууд бол байдаг. Жишээлх юм бол юу оруулдаггүй гэхээр зэрэг ийм жижиг юм юунууд энэ төр хийцэн байдаг шүү дээ хүүхдийн бэлэг эрхтэнд дөрүүлжийн юм жоохон тоглоомны энэ цэнгэлэгч батарей энэ төр хийцэн байдаг. Хүүхдүүд бие бинийгээ оролцож байхдаа хийдэг. Томчууд хүүхд рүү яг нь алдах үедээ бас ийм өнгөлтүүд бас гаргадаг байхнаа. За хохирогчийн хувьд бол зөвхөн эмэгтэй гэж хязгаарладаг байсан өмнө нь. Хүчингийн эргийн хохирогч бол зөвхөн эмэгтэй хүн байна гэдэг. Тэр практик бол маш олон жил явж ирсэн. Гэтэл бодит байдал дээр эрэгтэй хүмүүс бас энэ хүчингийн гэмтэргийн хохирогч бас болж байна. Тэгээд 2017 оны эрүүгийн хуульд эрэгтэй хүн бас байж болно, аль ч хүйсийн хүн байж болно, эрэгтэйч байж болно, эмэгтэйч байж болно. Гэдгийг бол оруулчихсан байж байгаа. За тэгэхээр эрэгтэй хүн хүчиндүүлсэн бол энэ хүчингийн эрэг бишээ гэж үзэхгүй нэ шүү дээ тийм ээ. Энэ бол хүчингийн гэмтэрэг болно. За бага насны хүүхдийн эсрэг үйлцэн байх юм бол заавал хүч хэрэглэсэн байхыг шаардахгүй. Хүч хэрэглэхээр занл хийсэн байхыг шаардахгүй. Яагаад тэгэхээр бага насны хүүхд чинь өөрөө томчуудын эрхшээлд байгаа, томчуудаас хараат байгаа байхгүй юу? Тийм учраас заавал хүч хэрэглэсэн байхыг шаардахгүй. Айлгсан сүрдүүлсэн байхыг шаардахгүй. За тэр байтугай хохирох зөвшөөрсөн байхыг шаардахгүй. За 14 хүртэлх насны хүүхдийг бага насны хүүхд гэж үздэг. Өөрөөр хэлэх юм бол энэ хүүхдүүд бол өөрийнхөө төлөөлөөд бусдтай гэрээ хилцэлхийг эрх зүйн бүрэн чадамжтай итгэхэд бол биш ээ. За тийм учраас энийг бага насны хүүхэд гэж үздэг. За энийг бол бүр онцгойлон авч үздэг. 14 хүртэлх насны хүүхдийг хэрвээ хүчинцэн байх юм бол бүх насаар нь 20 хүртэл ялтай. Тэгэхээр энэ бол хүнд гэмтэрэг байхгүй юу? Зүгээр нэг хөнгөн юм уу хүндэтгэр эрэг бол биш. За 14-өөс 18 наснд хүрээгүй нэг хүүхэд гэж үздэг тийм ээ. Хэрвээ 14-өөс 16 наснд хүрээгүй хүнтэй бэлгийн харьцаанд орсон байх юм бол тохиролцсон ч зөвшөөрөлдсөн ч энэ гэмт хэрэг болох нь шүү дээ. Хэрвээ хүч хэрэглээд энийг үйлцэн байх юм бол заавал хүндрүүлэх нөхцөл болж орж явдаг байх нэ. За хэрвээ хоёр олон түүнээс олон хүнийг хүчинцэн байх юм бол хүндрүүлж үздэг. Бэлгийн замын халдварт өвчин алдааж давхурхан доромжилж гээд. За давхурхан доромжлох гэдэг юу гэж ойлгож байна? Гаж байдлаар тий эсвэл нөгөө юу яадаг бэлгийн дургуслыг хангасныхаа дараа одоо дээр нь шээдэг ч юм уу тий хохирогчийг ингээд бүр доромжилдаг байхгүй юу? Дараа нь одоо чи хинч гээл. За энэ бол яг давхурхан доромжилсан гэж явдаг. За хохирогчийг жирэмсэн болгосон байх юм бол энэ хүндрүүлэх нөхцөл болж үздэг. Нэлээд ноцтой асуудал. За урд нь энэ төрлийн гэмт хэргийг үйлдчихсэн одоо тэр нь гэм буруутаан тогтоогдоод шүүхээр одоо шийтгүүлжсэн хүн хэрвээ дахиж энэ гэмт хэргийг үйлдэх юм бол хүндрүүлж үздэг байх нь тийм ээ. За харгас хэрцгий аргаар за энэ яг нөгөө бэлгийн дургуслаа хангах явцдаа зодох, тийм ээ, тарчлаах, зовоох
За ийм үйлдэлүүд бол орж ирдэг. За зодсныхоо дараа юу яадаг те? Бэлгийн дургслыг хангадаг. За ийм гаж хүмүүс бас байна. Эсвэл нөгөө садист, масохист гэдэг хүмүүс байдаг тийм ээ. За хүүхдтэй энэ бэлгийн харьцаанд ордог хүмүүсийг педофилууд гэдэг. За энэ хүмүүс яадаг вэ гэхээр өөртөө маш ихтгэлгүй байдаг. Багадаа эсвэл нөгөө хүчрхийлд өртсөн ч байдаг юм уу тийм ээ. Эсвэл нөгөө хитрхи нөгөө жижиг бэлэг эргэтэнтэйгээс ичээд эмэгтэй хүнтэй бэлгийн харьцаанд насан турсан хүнтэй орж чаддгүй. За тийм өөртөө ихтгэлгүй ийм хүмүүс байдаг. За ийм хүмүүс бол яадаг вэ гэхээр хүүхд сонирхдаг. Бага насны хүүхдийг бол сонирхдаг. Тэгэхээр зэрэг энэ хүмүүст бол бүр тусгаалan анхаарал тавих шаардлагатай байдаг. Яагаад тэгэхээр зэрэг ял идлээд гарч ирэхэд нь үргэлжлүүлээд зайлшгүй хяналт бол шаардлагатай. Хүүхэдтэй ажилдаг газар бол ажил хийхийг нь хориглодог ч юм уу. За ийм арга хэмжээнд бол зайлшгүй шаардлагатай байдаг. За бага насны хүүхдийн хувьд бол юуг анхаардаг вэ? Анхаарах ёстой вэ гэхээр зэрэг шүүхтэр орохоор яадгийг нөгөө талаас юу гэж тайлбарладаг вэ гэхээр хүссэн штэ наад хүүхд чинь. Зөвшөөрсөн штэ. Эсвэл бит хоёр хоорондоо үерхчихсэн штэ гэдэг асуудлууд яригддаг тийм ээ. Үерхчихсэн юм аа. Үерхчихсэн л бол хүчинт хэрхэн нээлттэй байж болох уу? Болохгүй штэ. Үерхчихсэн гэдэг нь бол энэ хүчингийн гэмтрийг халуучлах шалтгаан болохгүй. Тэгээд нэг ялангуяа насан туршаагүй бага насны хүүхдийн хувьд бол энэ бол хамаарах шалтгаан бол биш ээ. За эсэргүүцэл үзүүлээгүй гэдэг. Заавал орж хашгирах эсвэл одоо нөгөө хүнтэйгээ тэмцэлдэх ёстой гэдэг. Гэтэл тийм биш. Яа тэгэхээр зэрэг би чамайг алан шүүл гэд нэг хэлчих юм бол хүүхэд дороо номхон байна. Эсвэл ээж чи аав чи алан шүү гэж хэлчихсэн байгаа тийм ээ. Тэр бол айдас. За тэгээд харилцан тохиролцсон уу үгүй юу гэдгийг бол харгалзахгүй. Харилцан тохиролцсон ч байж болно. Тэр бол хүчингийн гэмт хэрэг 14 наснд төрөөгүй өмнөг бол. За харилцан тохиролцсон учраас гэж хүмүүс ярьдаг л да. Гэтэл энэ бол тэрийг шаарддаггүй. За эвлэрлэр хэрэгсэхгүй болдоггүй. За шүүхтэр яадаг вэ гэхээр эвлэрлэр хэрэгсэхгүй болгож олно. Хэдэн төгрөг өгөөд хэрэгсэхгүй олгуулчих гэсэн яриа байдаг тийм ээ. Гэтэл энэ ингэж болдоггүй байх нь. Энэ бол заавал шалгагдах ёстой. Заавал шийдэгдэх ёстой. За тохиролцсноор хэрэгсэхгүй болдгоо хэрэг. Бид хоёр хоорондоо тохирчсон. Бид хоёр хоорондоо хайр сэтгэлтэй болчихсон ч гэдэг юм уу тийм. Бид хоёр ингээд цаашдаа хамт амьдрнаа гэх. За энэ бол хэрэгээ хэрэгсэхгүй болгох үндэслэл бол биш байх нэ. Тэгэхээр зэрэг яах вэ? Шүүх эмнэлгийн шинжээчийн дүгнэлт яаж гарсан байна уу тийм ээ? Хүч хэрэгэлсэн байна уу? Эсвэл одоо бэлгийн юу н гинцэн байна уу? Бэлэг эргэтэн гинцэн байна уу? Охин айлсан цоорсон байна уу? За энэ бүх зүйл дээр үндэслэлж ээж нотлох баримтан дээр үндэслэж асуудал шийдэгддэг. За ийм учиртай. За 16 наснд хүрээгүй хүнтэй бэлгийн харьцаанд орсон байх юм бол хүч хэрэгэлсэн үгүй бол хамаарахгүй гэж төрөв биелжлээ тийм ээ. Энийг бас та бүхэн сайн ойлгож аваарай. За практикт бид гардаг асуудлууд бол ийм байдаг. За бэлгийн дургслыг ёс бусаар хангах гэдэг нь болохоор энэ бол хохирогчийн зөвшөөрлөөр үйлдэгддэг гэмт хэрэг байгаа. За энэ бол зөвшөөрлөөр үйлдэгдэх явцдаа яадаг байх нь хүч хэрэглэхээр зан хэлээд яс бусаа аргаар хангадаг. За энэ яг порно кино үзүүлдэг ч юм уу, дуурайхыг шаарддаг ч юм уу, эсвэл нөгөө гаж байдлаар бэлгийн харьцаанд орохыг шаарддаг тийм ээ. За энэ гаж байдлаар бэлгийн харьцаанд орсон үйлдэлээр яг илэрдэг. За ийм гэмт хэрэг байж байгаа. За бэлгийн мүлжлэгийн хувьд бол маш их үйлдэгдэж байгаа гэмт хэрэг байж байгаа. За бэлгийн хүчрхийлд өртсөн хүүхдүүд үргэлжлээд бэлгийн мүлжлэгт өртөх явдал маш их гараад байна тийм ээ. Та нар бас судалгааны дүнгуудыг харсан байх. Сая баг дийлэнх нь ингээд бага наснда бэлгийн хүчрхийлд өртөөд үргэлжлээд бэлгийн мүлжлэгт өртөө явцсан байна. Нөхөн сэргийг үйлчлэгээ маань хангалттай сайн хийгдэж чадаагүйгээс охирч маань эргээд биеэ үнэлэлт бэлгийн мүлжлэг рүү татагдаж орчоод байна, альтарч орчоод байна гэдэг. Бидний хувьд ч гэсэн ингээд хүчингийн гэмт хэргийг ингээд шалгуулаа явж байхад нөгөө хүүхэд маань бэлгийн мүлжлэг рүү орсон ийм тохиолдлууд дахин гарч ирээд байгаа байхгүй. Хэд хэдэн удаагийн тохиолдлууд гарч ирээд байгаа. За энэ юутай холбоотой гэхээр зэрэг хохирогчоо бид нөхөн сэргээж чадахгүй байгаатай холбоотой байна. Хамгаалж чадахгүй байна өөрөөр хэлэх юм бол. Тэгээ нэг удаа халтлагад өртчөөд тэр хүүхдийн хувьд бол маш хүнд тараам авсан байгаа тий. Дээрэс нь яадаг гэхээр нөгөө сургууль дээр нь очиод тараачдаг. Нөгөө асуудлыг нөгөө багш нарын цааш нь ингээд ярьцдаг энэ хүүхд хүчнэ төлцсөн гэдэг. Тэгээ хүүхэд яадаг гэхээр зожигроод хаалттай болоод цаашаа яваад өгдөг.
Тэгээ ерөнхийдөө бэлгийн хүчрхийлэлд өртсөн хөгч нарын хувьд бол нөгөө ангийнхнаас айгүй тасархай хаалттай болчдөг. Тэгээ энэ асуудлыг маань мэдчихвээ гэсэн айгүй зовирлол байдаг байхгүй юу? Тэрийг л мэддэхгүй тулд цагдаад мэддэггүй, хилдэггүй, хүмүүсээс таснуудаг. Тэгэж явж байгаад яадаг вэхээр бэлгийн үйлчлэг рүү орчиж байгаа. Тэгээд нөгөө дахин хүчрхийлэлд өртчихсэн хүүхэд болохоор нөгөө дасал болдог. Тэр нөгөө бэлгийн дур хүсэлтэй болдог. Тэгээ яахаа вэ гэхээр цаашаа өөрөө хүсээ яваад өгдөг. Бэлгийн арцанд ороод ингээд явчихдаг. За ийм асуудал байдаг учраас хамгийн гол нь бид нар хохирч нарыг нөхөн сэргийх ажил маань аягүй чухал байх нэ. Тэгэхээр зэрэг нөхөн сэргийх үйлчилгээнүүдийг та нар шууд үзүүлж чадахгүй байсан ч гэсэн өөр бусад байгууллага руу холбоод өгч болох нь байна тийм ээ. За энэ бэлгийн үйлчилгээний хувьд бол бас л хүчрхийлэхээс занл хийдэг. За зарим хүмүүс ерөөсөй ойлгохгүй нөгөө хохирчдэр ингээд ажиллаж байгаа хавцад нөгөө хүүхэд маань шүүн донд гинтгэн гараа явчихдаг. Яасан мэддэхгүй. Тэгээ хэд хоног алга болчдөг. За өмгөөлөгч хоёр бол нөгөө бэлгийн үйлчилгээний хэрэгүүд дээр дотоодын бэлгийн үйлчилгээний хэрэгүүд дээр ажиллаж байсан байхгүй юу? Тэгж байгаа үед тийм ойлгомжгүй асуудлууд аягүйх гарч ирдэг. Хүүхдүүдний ялангуяа шөнө оройн цагаар гэртээ унтчихснаа утас дуурдаг, гараа явцдаг, хэд хоногоор алга болдог. Тэгжээснээ гинт мэдгээ ороод ирдэг. Тэгээ хаагуур явсан, юу хийсэн, яасан нь ерөөсөө ярьдгүй. Тэгээд тэрийг ингээд цааш нь ингээд судлаад үзэхээр зэрэг хүмүүсийн иргэшээлд орсон байдаг байна. Хэрвээ чи одоо ингээд аав ээжтэй хэлэх юм бол танаа гэрээ чинь би мэднэ. Гэр орныг чинь мэднэ. Танаа гэрээ чинь үнсэн тавраг болгоно. Аль эсвэл одоо төр садаа аав ээж чинь бүгдээр ингээд алчна гэдэг ингээд иргэшээлдээ оруулсан байдаг учраас хүүхэд тэр нарийн ширээ юм ерөөсөө ярьж чаддгүй. Тэгээд маш аюулгүй нөхцөлд байгаа гэдгийг мэдрүүлсний үндсэн дээр хүүхдүүдтэй ярьцлага хийхэд тэр нь гарч ирдэг. Тэгвэл тэгээ шүүгээд ингээд хэлсэн байгаамаа гэх тийм ээ. За ийм асуудлууд гарч ирдэг. За энэ бэлгийн үйлчилгээний нэг онцлог нь юу гэхээр зорчих эрхийг хязгаарлахгүй. Зорчих эрх гэдэг нь юу гэсэн үг вэ? Одоо гадагшаа дутагшаа гарахыг нь бол нэх ахтар хязгаарлахгүй, бичиг баримтыг нь хурааж авахгүйгээр яадаг мүлжлэг төвтүүлдэг байх нь шүү дээ. Айлгаас сүрдүүлэл чи явах юм бол би чамайг мэдж байгаа хаа газар чинь газраас чи очиод алчна гэдэг ийм сүрдүүлэх дотор байгаа учраас энэ үгэд гарч чаддгүй. За хүндрүүлэх нөхцөлийн хувьд бол биеийг нь үнэлүүлж ашиг олох зорилгоор бэлгийн мүлжлэг төвтүүлсэн байх юм бол хүндрүүлж үздэг байх нь. За бага насны хүүхдийн асуудал нэлээд яригдаад байгаа үстэй тий. Хүчин дээр яригдана, бэлгийн мүлжлэг дээр яригдана. За зохион байгуулалтаа бүлэг урган зуулбсан 16 наснд хүрээгүй үнийг жирэмсэн болгосон. Тэгээ 16 наснд хүрээгүй хүмүүс жирэмсэн болж байна гэдэг чинь өөрөө цаанаа юг харуулж байна вэ гэхээр бэлгийн хүчрхийллийг харуулдаг байх нь байна тийм ээ. Хүүхд төрүүлээд байна гэдэг хүмүүс яриад байна шүү дээ. Эмчнэр болны ялангуяа яриад байгаа. Тэгэхээр зэрэг өрхийн эмнэлэгтэйгээ мөн тухайн дүүргийнхээ эмнэлэгтэй ялангуяа нөгөө охтын эмчт нартай нэлээд холбоотой ажиллах юм бол энэ асуудал ил гарах айгүй боломжтой. Яг тэгэхээр охтууд барагтай бол хэлдэггүй. Ээж аваасаа айчдаг, ээж авдаа хэлэхгүй байжгаад хүндлэнгийн хүмүүст хэлдэг байхгүй. Эсвэл найздаа, эсвэл нөгөө юмдаа. Сонгон архан дээр нэг хэрэг гарч ирсэн. Тэр яасан гэхээр жоохон 6 настай хүүхэд хүчингийн гэмт тэргээ хохирч болоод тэгээд тэрийг нөгөө хинт хэлэхээ мэдтгүү. Найздаа хэлдэг байхгүй юу. Манай аав намайг ингээд оролдоод ах юм аа. Тэгээ миний бойжгоноос цус гарсан штэ гэж ярьсан байхгүй юу. Тэр нөгөө адилхан 6 настай хүүхэд ихчтэй хэлдэг байхгүй юу. Энэ хүүхэд ингээд гэртээ орох айгу дуургүй. Тэгээ манай найз болохоор зэрэг ингэж хэлээд байна. Танаа аав чамайг ингэтгүү. Чиний ингээд бойжгоор чинь ингээд юм хийдгүү. Манай аав ингээд миний энэ бойжгоноос цус гарсан штэ гэд ингэж ярьсан байна гэд. Тэр охин ихчтэй эдэнгүүд ихчин нийгмийн ажилтнтай хэлдэг байхгүй юу. Хорооныхаа нийгмийн ажилтнанд хэлээд хорооны нийгмийн ажилтан эргээд биднэрт мэдээлсэн. Манай хүчрхийлэл эсрэг үндэсний төв рүү за ийм асуудал гарсан байна. Энэ дээр одоо яах вэ гэд. Тэгэхээр бид нар нөгөө эрүүгийн цагдаатай хамтарч ажилладаг гэсэн байхгүй юу хүчрхийлэл эсрэг төв. Тэгэнгүүт эрүүгийн цагдаад хэлээд хүүхдийг одоо яаж тэндээс нь авах вэ? Хүүхдийг авчиж нөгөө асуудлыг нь яахгүй бол нотлохгүй бол болохгүй байна гэдэг. Тэгээ эрүүгийн цагдаатай хамтарч ээж хүүхдийг нөгөө дэлхийн зөнгийн сургалтанд оруулна гэж гэрээс нь аваад тэгээ охтын эмчт үзүүлсэн чи аль хэзээ нөгөө охин хайсан цоорцоо өгдсөн. За ийм асуудал бол гарч иржсэн. Тэгээд энэ хэрэг дээр нөгөө ажиллах явцад
тэр аав нь дахиад өөр нэг хүүхдийг бас оролцсон өвчнөцсөн асуудал бас илэрч гарч ирж байсан. Тэгэхээр нөгөө бага насны хүүхдээ өвчнөх гэдэг чинь өөрөө тэр нөгөө юуны хувьд бол хүчрхийл үлддэг хүний хувьд бол дахин ингэж хүчрхийл үлддэг. Үлдэх хандлага олцондоо олон байдаг, давтан үлдэгддэг. Нэг хэргийн цаана хэд хэдэн хэрэг байх магадлал бас байдаг байхгүй юу? Тийм учраас энэ дээр нөгөө онцгойж анхаарад тэр хүний хувьд бол 2 хүүхэд өвчнөсөн хэрэг дээрээ 25 жилийн хорихыг аваад явж ирсэн байхгүй юу? Тэгэхээр зэрэг энэ нөгөө нийгмийн ажилтнууд маш мэдрэмжтэй хандах нь шүү дээ, тий. Тэр хүүхэд тийм юм ярьсан байлаа гэд яг тэр нэг асуудал биш гэж орхиж болохгүй. Яг үнэхээр тийм байна уу үгүй юу гэдгийг ядаж нөгөө цагдаагийн байгууллагад мэдээлчих юм бол тэд нар өөрсдөө шугамаар очиж шалгаад илрүүлчих бас боломж өгж байгаа. За ийм асуудлууд гарч ирдэг. За ингээд энэ сэдв маань дуусч байна. Анхаарал тавьсанд баярлалаа.